Сайн байна уу? Таны англи хэлний төвшинг нэг шат тахиулах багш Пуба байна. Энэ видеогоор би та бүхэнд англи хэлний өгүүлбэр зүйн талаар хичээл орох гэсэн. Англи хэлний өгүүлбэр зүйн маань болохоор subject, verb, object гэж явдаг. Тэгэд SVO гэд хэлсэн учраас SVO гэж ер нь бол оролж байгаа. За, subject нь болохоор нэр үг яг одоо үлдэж буй эзэн бий гэсэн үг. За, verb нь болохоор үйл үг гэсэн үг. Object нь болохоор тодорхой юмны тухай ярьж байгаа зүйл гэсэн үг. За, монгол хэлэн дээр болохоор бид нар subject, object, verb гэж ярьдаг. I ate an apple гэхээр I ate an apple болж байгаа. За, монгол хэлэн дээр болохоор би алим идсэн. Би алим идсэн болж байгаа. Идсэн гэхээр verb нь хамгийн сүүлд буюу үйл үгийн сүүлд байгаа. Тийм учраас англи хэлний болон монгол хэлний өгүүлбэр зүйн ийм зүйлээр ялгаатай байгаа. SVO, SOV гэдэг ингээд шийдэлж хэрэгтэй. Тэгээд ер нь бол англи хэлний өгүүлбэр зүйн яг дараалал нь бол энэ байгаа. Subject, verb, object гэдэг ийм байгаа. За, одоо жишээ нь өгүүлбэр нь she smiled at a boy. Тэгэхээр subject, verb, object болж байгаа гэсэн үг. Тэр эмэгтэй хүрв инэмсгэлсэн болж байгаа. Тэгэхээр SOV гэдэг Mongolian нь болохоор SOV байгаа. А boy гэдэг нь болохоор noun, pronoun гэдэг нь болохоор it, they, we, she, he, I, you гэдэг төлөөний үгнүүд байгаа даа. Төлөөний үгийг юу нь бол pronoun, noun болохоор нэр үг гэсэн үг. Adverb, adjective хоёрыг танилцуулах юм байна. За, SVO маань байж байгаа те subject, verb, object маань байгаа. Гэтэ verb-ийн өмнө adverb нэмээд object-ийн өмнө adjective нэмээд бас subject-ийн өмнө adjective бас нэмж болно. Adjective маань монголоор тэмдэгнэр, adverb маань болохоор үйл үг гэж орчуулагдаад лээ. Болор тал дээр ерөнхийдөө бол үйл үгийг тайлбарсан, үйл үгийг яаж тэр үйлдэлийг үйлдсэн бэ гэдэг асуултанд нь хариулдаг гэсэн үг. Одоо жишээ нь she briefly smiled at a little boy. Тэр жижигхэн хүү рүү баг зэрэг инэмсгэлсэн гэж байна. Инэмсгэлсэн нь verb болоод adverb нь болохоор баг зэрэг инэмсгэлсэн. Инэмсгэлсэнтэй холбоотой инэмсгэлсэнийг илүү тодорхойлж байгаа юм зүйл гэсэн үг. Тэгэхэд adjective object болж байгаа. Adjective нь болохоор тэмдэг нэр гэж хэлсэн дээ little boy. Жижигхэн гэдэг маань adjective тэмдэг нэр болж байгаа. Тэгээд object нь болохоор boy тий. За, ингэж нэмгэж байгаа adverb adjective-ийг амархнаар ингэж нэмж болно. За, бас subject-ийг яаж болно л доо. The tall woman briefly smiled at a little boy гэж болно тий. Өндөр эмэгтэй жижигхэн хүрв баг зэрэг нэмсгэсэн юм. За, хоёрдох нь бол асуулт байгаа. За, өнгөрсөн цаг бол энэ тий. Одоо цаг бол энэ. Тэгээд ирээдүйд цаг бол энэ. Тэнгүүтээ subject, verb, object, SVO гэдгийг хийчихнэ. Эднүүсийгээ нэмээд тэгээд SVO гэдгийг хийн. Тэнгүүт you have a question болоод хуурчихж байгаа. Do гэдэг нь энэ байна. You нь subject, have нь verb, object нь question. Өнгөрсөн одоо ирээдүйг асууж чаддаг болчлоо. Одоо энийг хараад тэнгүүтээ present perfect-ийг яаж асуух вэ гэдгийг одоо хариулъя. За, present perfect-ийн асуултын бүтэц нь болохоор have, has дээр нэмэх нь subject, verb, object. SVO маань ингэ явж байгаа. Have, has нэмэгдсэн баа. Тэгэхэд нөгөө юутай юм бол адилхан. Гэхдээ verb нь past participle байх ёстой. Have you been to the USA? Have нь энэ байна. You нь subject, been нь verb past participle. Буюу been чинь be-ийн past participle байгаа те. Be, am, was, been болж байгаа те. Ин болохоор би энэ болж байгаа. Тэгээд have you been to the USA? Чи Америкт байж үзсэн үү? За, дараагийн асуулт болохоор WH word тэнгүүд have has SVO. Where have you been in the US? WH хэрхэлсэн бүх үгнүүдийг ингэж асуух нэ. За, гуравтх нь болохоор зөвөр ер нь тушаах хэлбрээр өгүүлбэрүүд хэлхийг хүсвэл verb object гэж хэлээд болоо. Одоо чи study for your exam. Please shut the door. А зүгээр шууд ингээд тушааж байгаа учраас одоо трийг инг тиг гэж байгаа учраас зөвхөн verb байж болно эсвэл object тавьж болно. Close the door гэх юм бол хаалгаахаа тий. За, дөрөвдүгээр төрлийн өгүүлбэр нь SVO гэд анхаарлын тэмдэгтэй. Энэ болохоор уулга алдалтыг тайлбарлаж байгаа. What a beautiful sunset. I can't believe this гэдэг маань subject, verb, object. Verb нь болохоор can't believe болж байгаа. За, би үүнд итгэхгүй байна, тийм ямар гайхалтай нарж байгаа ч юм бэ, тийм. Гэх мэтчлэн ингэж
хэлдэг байгаа. Ерөнхийдөө бол SVO гэдгээ маш сайн бариад, харин Монгол болохоор SOV шүү гэдгээ ингээд сайн толгой дотроо ингээд авч явж байгаа юм бол өгүүлбэрийнхаа дараалалыг ерөнхийдөө бол алдахгүй. За тэгээд асуултан дээр ер нь бол SVO-гоо бариад, тэгээ уртталт нь нөгөө нэг янз бүрийн did, do, does, will, have you, have, is, will, what have you гэл тиймэрхүү байдлаар ингээд явж байгаа. Энэ дараагийн видеоор уулзлаа баяртай.